Шинжлэх ухаан танин мэдхэн Одмондөр сувгийн их Монгол улсын түүх нэвтрүүлгийг маань эхлэхэд бэлэн болж байна. За өдрийн мэнд төргий. За өдрийн мэнд төргий. За нэвтрүүлгийн маань бэлтгэн хүргэдэг Америк сургуулийн түүхийн багш Марат хаан. За харин нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр 5 тухайн дээд тансаг вилла Casa da Vinci болон за эко үйлдэлийг ногоон оноогоор ногоон оноо төрийн бус нийтэд үйлчлэх төрийн бус байгууллагын хамт олон маань ажиллаж байгаа юм байна. За өнөөдрийн сэдв. За өнөөдрийн сэдв бол их Монгол улсын иргэд бас соёл гэсэн сэдв байгаа. За тэгээ энэ хүрээнд бол ер нь их Монгол улсын Монголын эзэнт гүрний үед бол гадаад дотоодын жуулчид монголчуудын талаар юуг анзаарч тэмдэглэж үлдээсэн байдаг вэ? Үүнээс гадна яг үндсэн 13 дугаар зууны үеийн Монгол тургуур сурулж бичгэд монголчуудын аж ахуйн амьдралын талаар яг юу гэж дүрсэлж үлдээсэн байдаг. За зарим археологийн сургуулиудад ямар яг тэр аж ахуйтай холбоотой, амьдралтай холбоотой олдрууд олдсон бэ гэдэг талаар энэ зохис дурдах юм. Учир нь бол ямар учраас вэ гэхлээр их үйл явдлууд нь бол дараагийн түүхүүд бас дурддаад явдаг тийм харин жуулчдын үдээр монголчууд хэрхэн харагддаг байсан бэ гэдэг ч юм уу гэх мэтчтэнгээр тэгэхээр ер нь бол нийт маш том сэдв өөрөө маш том сэдв гэхдээ эндээс нөгөө нэг яг жинхэнэ сорчилж авч ярихаас өөр аргагүй болчихж байгаа юм. Тэгэхээр альва ард түмний аж байдал амьдралынх нь хэв заншил нь бол оршин ахуй байгаль газар зүйн орчин цаг уурын нөхцөл эрхлэх аж ахуй түүх соёлын уламжлал нийгэм эдийн засгийн хөгжил шашин шүтлэг зэрэгтэйгээр ер нь нягт уялдаа холбоотой байдаг. За нүүдлийн мал аж ахуй бол монголчуудын эрхлэх гол ажил. Амьдралынх нь их сурвалж байсан тул тэдний аж байдал хэв заншил нь бол байгаль орчинтойгоо дасан зохицох амьдрах амьдрах нь өөрөө бол бусад улс орны амьдралаас арай өөр байхад байгаа. За энд бол тэгэл бүх зүйл ороод явчихж байгаа. За эндээс одоо хоёлаа эхлээл аваад үзье. Ер нь бол Монгол гэр. За Монгол гэр бол яг гэрийн дотор одоо яг ямар байр суурьтай монгол хүмүүс суудаг вэ? Энэ талаар ярихад бол гэрийн хамгийн хүндтэй суудал бол хойд тал буюу гэрийн хоймор. За өөрөөр хэлбэл гэрийн хамгийн хүндтэй суудалт нь гэрийн эзэн. Ар нуруугаа хойд зүг рүү харуулan нүрээрээ өмнө зүг буюу гэрийн хаалга хатавч руу харж суудаг. За монголчуудын орон гэртээ суух суудал байрлал нь маш эртнээс уламжлаж ирсэн. Ер нь бол орчин цаг ч гэсэн яг л энэ заншил нь яваад байдаг тийм. Байранд орсон ч гэсэндээ тийм хоймрол бараадах гэдэг шүү дээ. За тэгэхээр хоймор талд бол гэрийн эзнийх. За зүүн талд бол эмэгтэйчүүдийнх, баруун талд эрэгтэйчүүд ба зочдын суудал байх ёстой байдаг. Гэхдээ цүм, нас, нам, эрэмб дараагаа баримталж суудаг. Насаар илүү ахмад буюу дээгүр хэрэгэм зэрэгтэй нь бол дээгүр. Багнаас дээш буюу хоймор талд сууж, насаар дүү хэрэгэм зэрэг баг, эдгээр хүмүүс бол багнаас доошоогоо суудаг. За хатвчанд буюу хаалганы хоёр талын ойролцоо бол дорд хүмүүс гэдэг ч юм уу тийм. Боо шивгчэнгүүд суудаг, үйлчлэхэд бэлэн байж идэг гэдэг утгаараа. За эртний монголчууд гэр орондоо яг ийм байдлаар сууж байсныг рубрик ажиглан бичгтээ тэд гэрээ барихтаа хаалгыг нь өмнө зүг харуулan бариад гэрийн эзний орыг хоймор талд нь өгчлбөл хойд талд нь заснаа. Эмэгтэйчүүд нь ямагт гэрийн зүүн талд өөрөөр хэлбэл гэрийн эзэн хаалга руугаа урагшаа харан суухад түүний зүүн талд нь урдаас нь харж суудаг. Харин эрэгтэйчүүд нь гэрийн баруун талд сууна. Эрэгтэй хүн гэрт орохдоо ном саадаг. Эмэгтэй хүний талд хэрхэвч үлгэж болдог. Баруун талдаа л үлгдэг зөвхөн тийм. За монголчуудын гэр орондоо баримтлах дэг ёс. Хүмүүсийн суух суудал, тавилга, засал тавихтай болон гэрийн дотоод орон зайн хуваарлтанд цөм эрт үеэс уламжлан ирсэн нарийн дэг журамтай. Ёс горимтой байсан нь одоо ч бараг хэвээрээ. Монголчуудын гэрийн орон зайг гал голомтой төв гэж үздэг. За баруун зүүн хоймор үүдэн талд гэмээ дөрөв хуваадаг. Эдгээр хэсэгт ахуй, эд бараа, хэрэгсэл, тавилга байрлуулан амьдарч байдаг. Гэхдээ тэр тавилга болгоно нь өөр өөрийн гэсэн онцлогтой, өөр өөрийн гэсэн орон зайтай байдаг. Бас л нөгөө рубрикийн тэмдэглэснээр гэрийн эзний суудлын артах ханийн толгойд бөө мөрөглийн гол онгон сахиусны эсхий дүр. Бусад зарим шүтэн өлгөөтэй байдаг. Нөгөө талд эзэгтэй орны толгой дээр мөн тийм онгон залсан байдаг. Үүдний зүүн хананд өхрийн дэлэнгийн дүрс. Эрэгтэйчүүдийн буюу баруун талд нь бол гүүний дэлэнгийн дүрс дүүжлэстэй байдаг. Тэр нь ямар утгатай юм бэ гэхээр үнээг бол эмэгтэйчүүд цаадаг, гүүг бол эрчүүд цаадаг байсныг нь эртээр үеэс нь харуулж өгч байгаа. Тийм байна тий. За энэ чанарыг л илэрхийлсэн зүйл болж таарад байгаа байхгүй. За Плано Карфины бичгтээ монголчуудын талаар бол мэдээ гэвэл тэд нар хорвоогийн бүх хүн харч бай, шарч бай, хинээс ч илүү эзэндээ л үг дуугүй захирагдаж юу юунаас илүү тэднийг хүндэлж хизээч эзнээсээ урвдаггүй гэдгийг санах хэрэгтэй.
Тэд хоорондоо маргаж хэрэлдэнэ гэж бараг үгүй. Зодолдох, өвөр зуураа дайдах, муудалцах, бие биенээ алж шархтуулах явдал гаргана гэж огт байхгүй. Мөн тэнд үнэт зүйл дээрэмдэх, хулгай хийх гэж байхгүй тул эд агуурсаа хураасан гэр орон тэрэг бараага төгжиж чойшлон гэдгийг огтоосоо мэддэггүй ард юм. Ямар нэг мал алдаж гэмээн тэр алдуул малтаа дайралцсан хэн боловч нэг бол ийм мал харж адуулах албаны энэ хүмүүст хүлээлгэж тууж авчиж өгдөг. Эсвэл зүгээр зүнд нь орхиод тавьждаг. Харин малаа алдсан хүн тэр хүнтэй таарлаад ийм зүсмийн мал харснаггүй л тэнд явж илээ гэдгийг нь хэлээд өгчдөг. За ингээд л нөгөө хүн нь бол малаа олоод авдаг. Ер нь Монгол нутагт аялж явж байхдаа ер нь ажигласан зүйл нь бол Монголд хулгай байдгүй юм байна гэдгийг л маш сайн нарийн харсан байгаа юм. За бибисээ нэлээд дөрвөн хүндлэх бөгөөд өвөр зуураа эвтэ найрсаг хоол хүнсээр тутмагч гэлээ юу байгаагаа хармын сэтгэлгүй хуан эцгээдэг. Бас тэд сүрхий төвчээртэй бөгөөд ганц 2 хоног юу ч идэж уугаагүй хэрнээ өсөж сангаж байгаа нь огт мэддэггүй. Харин ч баян цадгалан хүмүүс шиг байж дуулж найргаж цэнгээд явж идэг. Тэсгэн хүйтэн айгам халууны аль алинд нь ч морь унахта тун төвчээртэй болсон. Ер нь тэд эрэх танхил булбраа ус бол биш ээ гэж байгаа. За Флана Карпини, Рубрук энэ бүх хүмүүс чинь ер нь бол өөрсдийнхөө эзнийхээ зарилгаар л ирж байгаа хүмүүс ялангуяа монголчуудын тэр айж ахуй амьдрал нь ямар вэ? Яагаад энэ хүмүүс ийм хүчтэй байгаад байгаа юм гэдэг ч юм уу яагаад огтоосоо ядагдахгүй дэлхийн техник эзлээд байгаа юм. Энэ бүх зүйлийг тэр ахуй амьдрал руу шингэж өнгөж хараадах гэсэн бас даалгавартай байсан байгаа шүү дээ. Тийм ийм даалгавар байж ш тэгж нэгт анзаарч шүү дээ. Тэг гэрнийхэн суудал нь эзэн хаанаа суудын хин хаашаа ордын цочин яадгийн тэр дотроо юу байдгийг ингээ бүгднгийн айгу нарийн тэмдэж болсон тийм. За тэгэд PB-тэй атаархаж чөтгөрхөх явдал тэдэнд байхгүй мэт санагдаж байгаа гэд өөрөө ингээд бичиж байгаа байхгүй. Тэгээд PB-ний үзэн ядаж өсөрхөн муудалцах явдал тэдэнд баг үгүй. Бөгөөд харин ч чадал чинээнийхээ хэрээр зүйл бүрээр нэг нэгнийгээ дэмждэг гэж. За монголчуудын хийдэг өдөр тутмын ажлын заримыг Рубрук тоочин өгүүлэхтэй. Эмэгтэйчүүдийн хийх ажил гэвэл тэрэг хөтлөх, гэрийн тэрэгнээс буулгах буюу ачих, үнээс ах, тос хайлах, хурууд хийх, арьсны хийгээр ойдл хийх, ер нь нэхий дээлийг ер нь нэхийтэй холбоотой бүх зүйлийг хийх гэж байгаа. За тэгээ шүрмэс утсаар дээл ойдог гэдэг. Тэдний шүрмсийг томж утас болгоно. Тэд бас оймс, гутал, дээл хувцасч ойно. Үүнээс гадна эмэгтэйчүүд эсхий хийж эсхийгээр гэрээ бүрнэ. Эрэгтэйчүүд нь ном сум, дөрөө хазаар, эмээл хийх ба гэрийн мод тэргүүтнийг хийхээс гадна адуу манаж, гүүс ах, хөхүүр хийж айраг эсгэх, тэмээ хариулах, ачих зэрэг ажил хийдэг. За энэ нь өөрөөсөө нөгөө он удаан жил нүүдлийн ахуйгаар амьдарч исэн энэ хүмүүсийн дунд бол хэвшмэл болоод үлдсэн зүйл байгаа байхгүй. Одоо энийг ч нөгөө орчин цагт яг ингэ дагаж мөрдөх ихээр болохгүй болчиход байгаа шүү дээ. Жишээ нь гэртээ одоо би хоолоо хийх үү, чи хоолоо хийх үү гэдэг ч юм уу те. Энэ бол одоо асуудалгүй шүү дээ. Аль завтаа нь хоолоо хийхээр өөр аргагүй болчиход байгаа те. Амьдралын хэв маяг нь нийгэмчлээд байгаад өөрчлөгдөж байна л да те. За хойно ямааг хариулах саах ажлыг эрэгтэй эмэгтэйгүү хамаагүй хамтарч хийдэг. Ер нь хүүхдээ хийждэг ажил гэж байгаа. За тэд хоньны сүлд давс хийж, эсхэн идээ бэлтгэж, уг идээгэр арсыг нь одоо ингээ те идээл нь нэхий хийдэг гэж байгаа. За гадаадын зуулчид монголчууд тэр тусмаа монгол эмэгтэйчүүдийг ажил хөдөлмөр, ахуй байдал, цан суртахуун, хүмүүжлийнх нь хувьд өндөр үнэлж байсан. Монголчуудын тухай Флана Карпини өгүүлсэн нэг зүйлд охид хүүхнүүд нь морь унанд авихдаа эрчүүдээс дутуугүй самбаатай. Тэд мөн эрчүүд чигээр ном сум агсан байхыг бид харсан билээ. Тэд эр им ялгалгүй морь унаад удаан твшээртэй явж чаддаг болсон. Дөрөв тун богино акт мороо их хайрлахын дээр бүхий л эд бараага чандлан сахих аж гоо. Эхнэрүүд нь дээл, хувцас, гутал бойног зэрэг арьс ширээр хийх бүх зүйлийг үйлдэж бас ачаа хөсөг хөтлөх, засах, тэмээ тэгнэх зэрэг ажил эрхлэх бөгөөд энэ бүгдийг тун шаламга түргэн шуурхаа гүйцэтгэдэг гэж. Хүүхнүүд нь цөм өмд өмсөж, зарим нь ном сум харуулхдаа эрчүүд чигээ бөгөөд бүсгүйчүүд нь их л ухаалаг бөгөөд илдв садар самун ичхүүртэй явдал гаргасан тухай үг яриа огтоосоо сонсогддгүү гэж. За энэ нь цаагаараа нэг ийм утга учиртай. Зэрэгэлдэх соёл иргэншилт орнуудаас ирсэн Монголыг сонирхож ирж байгаа саяны Флана Карпини, Рубрук, Марко Поло гэх мэтлэнгийн энэ гадны хүмүүсийн нүдүүд бас тэр Менда эсвэл нэг эртний алтан улс
сүн усаас ирсэн жуулчтай одоо нэг илч төлөөлөгч нар эдгээр бүх хүмүүсийн ажиглаж бичсэн зүйлсээс бол нэг зүйл маш гярхаа ажиглагдаад байдаг. Тэр нь юу гэхээр ер нь Монгол эмэгтэйчүүдийг бусад ямар ч улс орныхоос илүү эрх чөлөөтэй мэдл ихтэй байлгадаг гэсэн ингээд бүгд тэмдэглэсэн байгаа байхгүй. За эмэгтэйчүүдийг ямар ч эрх чөлөөгүй болгон дарлаж байсан нөхцөл байдалд гээд ижил юм шиг дасчихсан энэ улс орноос ирсэн эдгээр хүмүүс монголчууд яадаг вэ гэхээр нөгөө эмэгтэй хүнтэйгээ зэрэг нэг зэрэндээ сууж байгаа тий хамтдаа хоол ундаа идж байгаа төрийн үйл явдлыг хүртэл хатантайгаа хамт хөтлөн явуулж байгаа айл болгонд ороход нөгөө нэг эмэгтэй эрэгтэй тий тэр хүний хоорондоо харьцаж байгаа тэр харьцаа энэ бүх зүйлээс нь ажиглагдж байгаа байхгүй. Тий. Одоо нөгөө жуулчдын тэмдэглэсэн тэмдэглэг байгаа шүү дээ. Гэтэл нөгөө шаштрын жуулган буюу судрын жуулган дээр чинь тэр ил хаант улсын хаадуудын тэр хатнаа ингээд хатантайгаа цуг сууж байгаа. Тэр чинь дандаа яг нэг зэрэг зиндаанд сууж байгаа. Хатнаа хайрлж байгаа, инхрийлж байгаа тий. Энэ бүх зүйлийг нь харахад болвол ер нь эмэгтэйчүүд их хүнийг хүндэтгэн дээдлэх хүмүүжлийн тухай бол монголчууд хамгийн сайн хэрэгжүүлж чаддгийм байна гэдгийг харсан байгаа. Буцаагаад энийг нь Монголын нуус товчооны тэр нэгэн тэмдэглэлтэй харьцуулаад үзэх юм бол Чингис хаан зайрн төв тэнгэрийн хорон муу үгэнд автаад хавт хасрыг шийтгдэг. За ингээд нөгөө төрийн хэрэг булааж авах гэж байгаа гэсэн хавт хасрыг шийтгээд ташуурдаж занчдаг. За энэ мэдээг нь сонссон өөлөн үжин шүнжин давхсаар агаад ирээд юу яаж байгаа штэ Чингис хаанд одоо бүх үйл явдлыг хэлдэг те. За тэгэхдээ нөгөө үйл явдлаа хэлэхдээ нэг ингээд цээжээ гаргаж ирж байгаа те. Хасар бол хоёулангийн одоо ингэж хөхөж амиглуулдаг тий. Ер нь бол нэг иймэрхүү утга цаанаатаа ингэж ичээсэн юм хэлж байгаа штэ. Ингэхдээ Чингис хаан хэлсэн байгаа. Эхийг хэлгэсэнд нь би айхын ихээр айж, ичхийн ихээр ичв. Бид одоо ингэхээр болъё гэсэн байдаг. За тэгэхэд өөрийн үйлцэн муу үйлээс гүнээ санаа зовних, гимших, гин бурууга мэдрэх, ичих, имэх дээрээс нь их хүний хүндлэх, эмэгтэй хүний хүндлэх гэдэг энэ чанар бол монголчуудад маш сайн суудсан байсан арт түмэн гэсэн үг. За энийг ч гэсэн одоо 20 дугаар зууны түүхэн ч гэсэн мэдж байгаа шүү дээ. Азийн улс орнуудаас Монгол бол анхны тэр үндсэн хуулиараа тий 1940 оны тэр нэмэлт засвар дээрээ хүртэл ер нь Монголд эрэгтэй эмэгтэй хүн хоёр тэгш эрэгтэй гэдгийг Азад хамгийн анх басл зарлцсан л улс орн байгаа байхгүй. Энэ талаас нь бодоод үзэх юм бол за нэг иймэрхүү мэйгээр байгаа юм тий. За хоёул хамтран ажиллах чад хэлцэлгөө. За тэгье. Саяны яриад байгаа одоо ч бид нар нэг ярьдаг штэ. Одоо ч гэсэндээ эмэгтэй хүний эрхийг тий одоо өөрсдийн тэр уламжлалынхаа дагуу аваад явдаг гэдэг улсууд байдаг шүү дээ тий. Тэгэл одоо заримдаа зүгээр сошиал дээр ч гэсэн яриад байдаг шүү дээ. Монгол эмэгтэйчүүд ийм бардам тий ийм одоо юу гэдгийг өөрийнх нь улсын эмэгтэйчүүдээс ийм шалгонтой ийм байдаг гэдэг. Ер нь тэгэл тэрний чинь үргэлжлэл нь явж байгаа л одоо яг бид нар дэлхий дээр гараад байгаа Мулан гэдэг кино шүү дээ тий. Тэр Мулан ч гэсэн тий Монгол гаралтай л эмэгтэй байгаа шүү дээ. Гэх мэтчлээ. Тэр нөгөө нэг морь ундаг, зэвсэг, акстаг, макстаг гэдгээр ярих юм бол. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар NCD группийн Casa da Vinci-г тодхон ажиллаж байна. 5 тухын дээд тансаг вилла гэж байгаа. За вилла гэдэг чиглэлээр одоо манайхан одоо энэ барилгын юм хид хідэн өөр төрөл зүйлүүдийг анзаардаг болчихлоо шүү дээ. Нэг хэсэг чи одоо ингээд орон сууц гэдэг юм уу те ингээл юу гэдэг вэ нөгөө дотор хоёр давхар чинь пент хаус маус гэдэг ч юм уу те ингэж явж байгаад сүүлдээ хаус руу шилжээ твин хаус гэж одоо юм гарч ирээ те сингл хаус гэж одоо амьдардаг болоод ингэж явж байгаад аялал жуулчлалаар бид нар вилла гэдэг зүйлийг бас анзаараад эхэлцээ виллад пун те виллад байна гэх мэтчлэн тэгэхээр Casa da Vinci хотхонд биш те одоо сайн мэддгээр одоо энэ барьсан газар нь бол одоо River Garden за Vega City, River Plaza, Garden City зэрэг төслүүдийг хэрэгжүүлсэн NCD группийн дараагийн бүтээн байгуулалт энэ Casa da Vinci төсөл. За Casa da Vinci хотхон нь бол 2020 оноос эхэлсэн байгаа. Өндөр зэрэглэлийн хаус болон вилла, за тэгээ кондо суудснаас бүрдэх хотхоныг голдон нэм нийтийн эзэмшлийн амрах хэсэг за тэгээ нуур болон ногоон байгууламж бүхий нэгдсэн төлөвлөлтийг хийж өгсөн ийм хотхон байгаа. За хаус хэсэг нь бол 2026 онд бүрэн хэмжээгээр ашиглалтанд орчино. Үүний зэрэгцээ вилла болон кондо төрлийн сууцыг танилцуулж байгаа. За вилла болон кондо гэдэг нь ямар очтой юм гэхээр айл бүрийн зочны өрөө урагшаага байгаль толдох харуулцтай за 3-аас 6.2 м хүртэлх өндөр таацтай 4-өөс 5 давхар сууц бөгөөд хамгийн гол нь Casa da Vinci төслийн үндсэн концепцийг алдагдуулахгүйгээр хаус хотхны зэрэглэлийг хэвээр нь хадгалж давхартаа зөвхөн 2 айлтай нэг барилгад 4-өөс 9 айл байхад төлөвлөгдсөн таны хувийн орон зайг бүрдүүлэхээс гадна хүн амын нэгтэрчлэг хамгийн бага түвшинд байлгаж амар тайван амьдрах боломжоор хангасан ийм төрлийн. Тэгэхээр ийм
орон сууц чиг хэрнээсээ давхартаа хоёрхан альтай. Тэгээд таацна гэхэд одоо сайн ярьж байгаа 3-аас 6.1 хэдэн метр хүртэл өндөр ийм байгаад байгаа юм. За ер нь бол хэмжээний хувьд гэх юм бол 260 м квадрат. Нэг давхрын дуплекс виллагаас гадна энэ нь болохоор гаднаа бүр хувийн эдлбэртэй, цэлгэр саруул террастай, 6.2 м өндөр таацтай. За 4 5 давхрын айлууд нь болохоор цэлгэр том террастай гэдгээр бас онцлог. Энэхүү сууцны загварын маш гоё төлөвлөлттэй болохоор та бүхэн маань очиод гоё танилцаад үзэх боломжтой. За тэгээд цоошин төлөвлөлт дизайн бүхий кондо вилла сууцны 1-р ээлж ашиглалтанд орж нүүж ороход бэлэн болцсон байгаа. 2026 оны 3 дугаар сараас эхлээд 2 дугаар ээлж, 3 дугаар ээлжүүд нь шат дараалтаагаар ашиглалтанд орох юм байгаамаа. За ер нь бол 112 м квадратаас 260 м квадратын сонголттой дуплекс хаус, апартмент, пент хаусаас бүрдэх юм а гэж байна. За тэгээд холбогдох утас нь гэх юм бол 75 тэг 7 50 50 75 тэг 7 50 50 гэсэн утаснаас та бүхэн маань илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За дараагийнх нь үйл явц бол гэрлэх, хоримлох зан үйлтэй холбоотой үйл явдлага юм. За энэ зан үйлийг бол одоо ингээд ярихад бол зарим хүмүүс бол янз янзаар л хүлээж аваад байдаг. Ер нь өмнө ч гэсэн ганц 2 удаа ярьж байхад бас юу яриад байгаа ингээл яриад байдаг тий. За гэрлэх ёсны тухайд гэвэл тэр үеийн монгол эрчүүд өөрийн чадал чинээний хэрээр олон ихнэр авах заншилтай байсан. За олон ихнэртэй ирийн аваал гэргийг тий их ихнэр хэмээн хамгийн ихэнд үздэг. За тэгээ үйл явдал бол нөгөө ингээд амьдрал үргэлжилж байгаа тий. За эцэг нас барахад ууган хүн өөрийн их биш л бол эцгийнхээ бусад ихнэрүүдтэйгээ гэрлэнэ. Бас ах дүү нас барахад талигаачийн гэрээс ёсоор тэдний их нэртэй гэрлэж үр хүүхэд гэр орныг нь асарч хамгаалж явдаг заншилтай байж. За энийг бид нар алангой ихийн домог гэдэг дээр асархан ёс гэдэг зүйл байсан юм а гэдгийг маш нарийн тодорхой яриад өгч гсэн тий. За монголчуудын дунд ийхүү олон ихнэр авах ёс байснаас тэдгэрийг хүүхдүүд нь их нар их нар баггүй. За ингэж хэлснээс болоод ер нь бол ихнэр гэдэг үг анх үүссэн гэдгийг хэлж болж байгаа юм. За хэрв нэг монгол хүн тэ олон ихнэртэй бол ихнэр бүр нь өөр өөрийн гэсэн гэртээ тус тусын амьдралтай байдаг. Эр нөхөр нэг өдөр нэгэнтэй нь тэ нөгөө өдөр нь одоо нөгөөтөө нь гэдэг ч юм уу ингээд хамт хооллож унтлах тэ амрах одоо гих мэтэд ингээд цагийг өнгөрөх боловч тэдний дотроос хамгийн эрхэм нь бол нэг нь ахлагч байдаг. За их одоо ихнэр гэсэн үг шүү дээ тэ. За тооцогдохоо эр нөхөр нь гол төлөв тэднийндээ тав тухтай байдаг гэсэн санааг хэлээд байгаа. За хэдий олон ихнэртэй ч гэсэн тэдэр нь өөр хоорондоо эвдэрч муудалцах нь ховор гэж тухайн үед Монголд ирсэн зуулчид тэмдэглэсэн байдаг гэж байгаа. За энэ одоо жинхэнэ орчин цагт шилжих юм бол бүр хэцүү юм болохоор зүйл байгаас та тий. За тэгээ Монгол заншлаар нэг эцгээс төрсэн хөөхтүүдийн байдал эхийн эзэлдэг байр сууриас хамаардаг тул их хатнаас төрсэн ууган хүү гэдэг бол хамгийн том дээгүр үнэлэгдсэн байр суурь эзэлдэг гэдэг нь тодорхой байдаг. тий. За монголчуудын ёс заншлаар эцэг нь амьд ах уйда ахмад хүүгүүдтэй өмч хөрөнгө мал сүрэг тасалж зарц боолыг нь өгөөд өрх тусгаарлан гаргадаг. За отчон отгалжин гэж бас та ингэ ярьдаг. За ингэж нэрлдэг отхон хүүгүүн бол гал голомтоо сахиж үлдсэн хүүгүүн учраас ер нь бол яг ингээд эцгийнхээ бүх одоо эд хөрөнгийг авч үлднэ. Гал голомтоо сахиж үлднэ гэсэн. Харин үлдсэн босод хүүхдүүдэд нь бол одоо нэг яг эцгийн хишиг хайр те энэ зүйл ноогдно гэсэн. Ямар ч сан ахмад хүү хамгийн бага хүү энэ хоёрт бол хамгийн их зүйл очно гэдгийг хэлээд байна. Одоо жишээлбэл ахаа энэ те Батмог Даян хаан би шууд өөр онцаг руу очиж штэ те. Батмог Даян хаан ч юм одоо яг өөрийнхөө тэр нэг уугуул өөрийнхөө байгаа тэр нутгаа хамгийн бага хүү Батхон хүү гэсэн чалаар хүн тажид үлдээж байгаа штэ те. Тэгэхээр яг л энэ юм ингээд бүр хэдэн зуун жилээр үргэлжлээд л байна те. Яваал байгаа те. Зөвхөн 100 жилээр хэмжигдэхгүй юм байна л те бол. За залуу үеийн ах дээсээ хүндлэн тэдний үг сургаалыг дагаж мөрдөх бөгөөд ах зах нь залуус сайн үлгэр дуурайлыг биеэр үзүүлдэг. Ахмад хүн хэний ч хүүхдийг байсан ялгаагүй түүний буруу болчимгүй үйл нүдэн дээр нь ил гаргах юм бол шууд хэлж тэр доор нь засаж залруулдаг байсан. Энэ тухай Плана Карпени бичгтээ хүүхдүүд багчууд буруу зүйл хийвээс томчууд нь өмөрч хаацаалах нь үгүй. Харин ч хатуу чангаар залхаан шавхурдна гэж байгаа. За энэ нөгөө өчөөгөн хүүгүүнийг сургах ёсн гэдэг нэг юм байдаг. Үр хүүгүүнийг сургах ёсн гэдэг нэг ном байдаг байхгүй. Тэрэн дээр чинь нөгөө орчин цагт сургалтын боловсролд хүүхдийг одоо нэг зохиж болохгүй, зовж болохгүй гэх юм байж байгаа шүү дээ. Гэтэл 13 дугаар зуунд чинь яг ийм байгаад байгаа сте. За гэтэл энд бас нэг
зүйл байдаг юм байл л дээ. Нэг удаадаа хэл, хоёр удаадаа хэл гээл бүр болохгүй бол нөгөө жавти хүртээ гэдэг үг нь бол шавхартах гэсэн үг юм байл л дээ. За монголчууд итгэл журмыг тэрслэх андгаа тангаргаасаа няцахыг хамгаас их гэсэн үздэг байсан. Яадгийг андгаа тангаргаасаа няцах. Тангаргаасаа няцах тий. За Монголын нууц товчооны 108 дугаар зүйлд бороотойч байсан болзоондоо хуртай байсан ч хуралдаа гэдэг нэг үг байдаг. Жамуух, Ван хаан одоо тэг тойрол тэгээ дээрэс нь Чингис хаан энэ гурвыг цугларж байгаа штэ. За энэ үйл явдлыг хэлж байгаа. За Рашид ад-Дин бичгтээ монголчуудын дотор андгаа гэдгээс агуу зүйл байсангүй. Тэд азраг, бух, хуц болон нохоог хамтран чавчиж унгаагаад аянга тэнгэр минь, мөнх тэнгэр минь, итүүгэн их минь бидний андгааг сонсогтун. Энд эдгээр амьтдын бүгд ир тэ эцэг ингээд эцэг нь байна. Бид ам тангарахтаа хүрхгүй хэлсэн үгэндээ эзэн суухгүй бол эдгээр амтны шиг болгохтун гэж өгүүлдэг гэсэн гэж. За хоёулаа нөгөө Солонгос руу хийсэн аян дайны тухай тий Сумны зэв Солонгос гэдэг сэдв дээр хэлсэн шүү дээ. Монголчууд андгаа тангаргаа. Энэ дээрээ айгүй байдаг. Гэтэл энийг болохоор Солонгосын тал болохоор бүдүүлэг гэж үзээд идэг байсан. Гэтэл энэ андгаа тангаргыг ингэж өргөдөг байсан тий. Мөн бие биедээ цусаар тангарах өргөх заншил байж. Тэрчлэн монголчуудын дунд хоорондоо байлдаж тулалдахдаа бие биедээ мэдэгдэж байлдах газар өдөр цагийг нь болзоо биелүүлэх те ийм үйл явдал ч гэсэн удал үргэлжилдэг байсан баг. Одоо хүртэл ингээл ярьдаг шүү дээ. Маргаашин ургах улаан нарнаар те уулзъя байлдъя гэл нэг. За алагцсан дайсан этгээдийн хуй чих зэргийг биеийн аль нэг хэсгийг нь огтлон цус тоног авах ёс. Тулааны үед гарцаагүй ам эрсдэх болоход дайсан этгээдээс хөнөөж дэр авч өгөх зэрэг хатуу ширүүн ёс ч гэсэн бас байсан. Монголчууд элчээр мэдээ занг явуулахыг дуу бариулах гэж хэлдэг байж. За эрт үед монголчууд дуу бариулахдаа санаагаа ёгтоор илэрхийлэн уран гой үгээр шүлэглэн хэлдэг заншилтай байсан. Их гүрэн байгуулагдсны дараа элчин харилцаанд албан бичгээр гэхдээ заавал монгол хэлээр тухайн улсынх нь хэлээр орчуулсан захидлыг хамттан хэрэглэх болсон байдаг. Угаасаа монгол гүрэн чинь эзэнт гүрэн. Янз янзын хэл, тэ соёл, шашин шүтлэгтэй ийм арт тэр болгоныг хамтсан байгаа. Тийм. Тэгэхдээ одоо нэг монгол бичгээрээ үндсэн төрийн бичиг нь бол монгол бичиг. Үүнийг бол зүгээр одоо орчуулад өргөж өгнө. Нэг дэг тогтооч юм тий. Яг үнэ. За одоо тэгээд их Монгол улсын элчин харилцааг төрийн алтан аргамж хэмээн чухалчилж аливаа улс орны элч төлөөлөгчийг бүрэн ирэх аюулгүй байдлыг хангах асуудлыг онцгой анхаарч төр улсын бодлого, нэр алдар, ёс хүндэтгэлийг өндөр түвшинд тавьдаг байсан. За өнөөгийн олон улсын дипломат ёс гормын гол хүчин зүйл болох энэ зүйл бол дэлхийд дахинд хэрэгжиж байгаа, тогтож байгаа энэ явдалд монголчуудын оруулсан хувь нөлөө бас их байгаа даа. За өөрөөр бас ингэж бодоод үзье. Ер нь бол монголчууд элч төлөөлөгч нарыг тий гадны улс орны элчийг бол хороодог. Энэ ч гэсэн цаашдаа явсараад бус улс орнуудыг өвлгөр дүүрэл ав явчихж штэ. Гэтэл нэг юм бодоод үзтээ. 1219 онд ч нэг Отроор хотод ч Монголын нэг 500 худалдаач 450 бүх тэмээ бүхий тий ийм хүмүүс очихд чинь бүгднийг хэлсэн. За энийг чинь мэдсэн учраас магадгүй Чингис хаан болон түүний залгамжлагч нар ер нь бол гадны улс орнуудын элч төлөөлөгч нарыг цааслан гэдэг бол байж боломгүй зүйл гэдгийг бол маш сайн ойлгосон байх магадлал өндөртэй байгаа тийм. За монголчуудын тухай тий аж ахуй одоо хоол ундаа. За 13 дугаар зууны тэргүүн хагаст их Монгол улс байгуулагдаж соёлын хөгжилд ахиц дэвсэл гарсан боловч нүүдлийн ахуй амьдрал зан заншилд урдын адил бөөгийн ёс зарим нэг одоо мохор сүсэг нэвч шингэсэн хിവэрэ байсан. За 1220-оос 21 онд Монголд ирсэн өмнөд сүм улсын элч Жаав хүн тэр үеийн монгол хүний гадаад төрх байдлын талаар ер нь татар хүний бие бялдар өндөр бус. Хамгийн өндөр нь 5 тохоо 2-3 ямхаас давхгүй бас тарган биш. Царай нь өргөн бөгөөд хавтгай хацрын яс төвгөр нүдэн давхраагүй үс сахал баг гаднах төрөх асар муухай гэж бичсэн байдаг. Гадаадын зарим элч жуулчид монголчуудыг гар нүрээ муу угаадаг, усанд ордоггүй, хувцас сунараа бараг угаадаггүй. Ер нь хоол унд идэж уух болон бусад бүх ажил үйл бүтээгтээ туйлын бохир ус гэж тодорхойлсон байдаг. За энэ нь буцаагаал нэг монголчуудын яг тэр ахуй байдал тэр юм руу гүн орч чадаагүйтэй холбоотой. За тэрч байтугай их засаг хуулинд хавар зуны цагт голын усанд орох,
алтан мөнгөн савар ус утгах, хувцас унараа угаахыг цаазлан хоригдсон зүйл байсан гэж зарим судлаачид үздэг. Тухайлбал рубрик нүүр гараа угаахдаа урдаар амандаа ус балгаж хоёр гар дээрээ баг багаар гойжуулан үс толгоогоо угаана. Хувцаа угааж гадаа хатаавал бурхан хилэгнэж тэнгэр нэргэн гэж шүтдгийн үүднээс үзэх учир тэд болвол хизээч хувцаа үл угаана гэж байгаа. Түүгээр үл барам хувцаа угаасан хүнийг занчиж хувцыг нь булаан авна. Эндхийн хүмүүс аянганаас учиргүй их айх учир тэнгэр дугурмагц харийн хүмүүсийг гэрээс хөөн гаргаж хар эсгийгээр толгоогоо хучин тэнгэрийн дуу зогсдол нуугдана. Тэд аянга тавга хизээч үл угаана. Аягныхаа тосыг бусламтгай шүлээр зайлж мах чанаж буй тогоондоо буцааж хийн гэж өгүүлсэн байдаг гэж. За гэтэл Петид Грегогийн томьёосноор усанд орох, урсгал усанд хувцас угаахыг хоригдсон уг тушаал зөвхөн тэнгэрийн дуу цахилгаантай үед хамаарна. Эртний Монгол түүний зэрэгэлдээ орнуудын сударт бичснээр тэнгэрийн дуу цахилгаан нь монголчуудад өргөлж гамшиг тарьдгаас тэнгэрийн дууд сонсомогцоо гол цөөрөм рүү үсрэн орж живдэг учраас тэд дуу цахилгаантай борооноос их айдаг. Тэмүүжин ер нь энэ ер бусын аюулаас болж юугаар сольшгүй хамгийн шилдэг цэргүүдэд алдаж байсан учраас ямар нэгэн шалтгаанаар усанд орох, хувцаа угаах гэсэн хэнийгч болов хатуу шийдэхээр зааж тэнгэрийн дуу цахилгаантай үед л урсгал усанд хувцаа угаах, биеэ угаахыг хоригддаг гэж байгаа. Тэрнээс шууд ус орохгүй болоод хэцүүднээс тий. За хоол ундын тухайд монголчууд нийтдээ махнаас гадна цагаан идэ олон янзаар боловсруулан хийж өргөн хэрэглэдэг байсан. Одоо орчин цагтаа нэлийн төстэй тий. Ялангуяа 100 цагт мах хэрэглэх нь эрс багсаж дан ганц цагаан идэгээр хооллох нь их байсан гэж. Тэр үеийн хүмүүс айраг, хонь, өхрийн тараг, сүү, ааруул, хурууд, шар цагаан тосыг баг яг л одооных шиг хэрэглэдэг байсан байгаа байхгүй юу? Бүр нэлийн дээхэнд ч гэсэн манай өвөө эмээнэр ч гэсэн агиох ярьдаг байсан юм да. 100 цаг болоход бид нар мах идэгээ өлчдөг байсан. Тий. Саяхны хүртэл бас тэгэхээр тий. Мах идэгээ өлчдөг байсан. За тэгвэл өвөл намар болоод анхны идэж мэдж хийхдээ баг тэр хүртэл ер нь мах баг хэр барагтай иддэг. Намраас л мах идэж эхэлдэг гэж байгаа байхгүй. За тэгээ бүр сүүлдээ яадаг вэ гэхэлэр нэг өсвөр насны залуучууд бөөнөрөө нийлж агаад нэгнийхээс төлөг мөлөг гэдэг ч юм уу тий. Эсвэл тарга марга ийм зүйл махсаага гаргахын тулд бас нэг ганц хоёр нэг зүйл хийдэг байсан гэдэг. Тэгэхээр эн чинь бас саяхныг хүртэл үргэлжилсэн зүйл байгаа байхгүй. Тий. Одоо бол гана 100 бол хоол идэнэ сте, мах идэнэ сте тий. Тий идэнэ. Тэгээд цагаан сар болохоор бас 8 сард намар байсан гэж яриад байдаг тий. Намар үнэн штэ. Тэгээд 7 сард болохоор манай наадан болоод байдаг тий. Тэгэхээр ч ер нь бол 100 намартаа л 2 том найр хийдэг. Бусдаар бол тийм баяр маяр байдгүй. Хоол унтан дээр нь ярьж байгаа юм чинь нэг үс яриа авчи тий. За цагаан сар гэдэг зүйлийг чинь намар хийдэг гэсэн байгаа байхгүй. Тэр нь цагаан идэ тий. Энэ юмнууд бүгд илбэг боллоо гэдэг зүйл нь. Одоо энэс чинь үлдсэн хоцорсон зүйл чинь болохоор намар нөгөө найр наадам олон болоод дээ шүү дээ. Мал тарга тавирг авчихсан. Сүү цагаан идэ илбэг тий. Хурим найртай байгаад байдаг. За цагаан сар ч гэсэн яг л энтэй холбоотой байсан байгаа. Гэтэл ми гоё хөх судар, инженашийн хөх судар. За энэ сударт бичсэн байгаа шүү дээ. 1206 онд Чингис хаан их Монгол улсыг байгуулсныхаа дараа цагаан сарыг хаврын шинийн нэгэнд буюу өвлийн хамгийн сүүлийн өдөр хаврын тэргүүн сарын шинийн нэгэнд хийхээр тэмдэглэсэн. Тэгээд хавар хийх болсон гэдэг. Тийм үү. Би болохоор Ховлын хааны юун дээрээс нэг Юан гүрэн дээрээс солигдсон гэж уншсан баг. Үгүй хөх судар дээр яг тийм мэдээ байдаг шүү. Тэрийг бас сайн харчаарай. За айраг цагаан элбэг 100 тий. Хоос хоол хүнс бол мэдээж сүүн бүтээгдэхүүн. Тэгээд за намар нь бол юу бол авчиж байгаа. Намраас хойшоогоо ингээд мах холоо авчиж байгаа шүү тий. За тэгээд энэ Хейда Шелио хэмээх хятад сурвалжид Монголын айраг хийж байсан арга ухааны талаар бичгтээ тэдний цэрэг эрс хоньны мах идэж сүү уудаг тий. Гүүний сүү уудаг. Гүүний сүг өдөр унганд нь хөхүүлдэг, харин оройн гүүгээ хураан саадаг. Гүүнийхээ сүүгээ хөхүүрт хадгална. Хөхүүрт хийсэн сүүгээ хэд хоног сайтар бүлсний хойно чангарах дээр нь сая унаа. Үүнийг айраг хэмээн. За цааш нь тэр ингээ өргөлөөж бичгтээ намайг үцхэд гүүгээ үд тунд сааж байв. Би тэндээс гүүгээ хэдий саадаг вэ гэж асуугаад айргийг
тэ айргийн сүү өдөр оройгүй саана хэмэв. Гүүгээ саахын өмнө эхлээд унагаар нь амлуулаад дараа нь цаадаг болно. Цаасан сүүгээ самнаас нь хөхүүрт юуж сайтар бүлнэ. Энгийн харц ард бол хэд хоног тэ хонсон айрг уудаг. Намайг анх татарын хаанд алтан өргөнд нь бараалахад бидэнд өгсөн айрг бол тунгалаг өнгөтэй. Энэ их сонио. Их сайхан амттай байсан. Ер нь айрг бол цагаан өнгөтэй, хахрун бөгөөд эсэглэн амттай. Мөн айрган их хүн үнэртэй байдаг. Эрхэм хүмүүсийн уудаг айргийг хар айрг хэмээн нэрлэдэг. Би тэднээс хар айргийг хэрхэн хийдэг талаар асуухад энэ төрлийн айргийг 7-8 өдөр бүлэхэд сая өнгөн тунгалаг болж их хүн өвөрмөц өндөр нь дарагддаг гэж хариулсан байна. Би ийм айргийг ердөө нэг л удаа ууж үзсэн бөгөөд дахин ийм айрыг хаач олж амсаагүй. Ёо шүс гоч. Би сая орсон яваад өмнө говцтой. Айрг ууж төрөл бүрөөгүй хоормгийг төрөл бүрөөр нь уусан шүү дээ. За ийм л айргаар тэд тэ энэхүү тансаг ундааг хийдэг гэж хар айрг гэдэг зүйл гарч байгаа байхгүй. За тэгээ CTV-ний энэхүү тэмдэглэл үнэн болохыг рубрикийн бичсэн зүйл нотлно гэж байна. Хар айрг цагаан айрг гэж хоёр айрг байдаг тий. За гүүний сүү буюу айргийг дараах маягаар хийнэ. Хоёр гадаас газарч шааж тий урт сур татна. Тэгээд өдөр дундын үед саах гүүнийхээ унгыг түүнд нь тий зэллэж уяана. Унгаар уюусан гүнд эзний хажууд зогсож аяндаа саалгана. Хэрв зарим үед гүү саалгахгүй байх болвол тэгээ унгыг навчирч хөхүүдээ дахин татхад одоо саалгадаг тий. За тиймхүү их хэмжээний сүү сааж үнэний сүү мэт нялуун амттай түүхий сүүгээ том хөхүүр буюу шил савнд хийж тусгай бэлтгэсэн бариултаа модоор бүлнэ. Тэр нь доод талаараа хүний толгоон хэртээ доороо нүхэлсэн байдаг. Бүлэхэд сүү хөөсөж шинхэн дарс мэттэй эсэж эхлэх ба тиймхүү тосыг ялгартал бүлнэ. Тэгээд сүүгээ амсаж үзэхэд сайн иссэн байвал ууж эхэлнэ. Хэрв гэтээ баг иссэн бол шин одоо усан үзэм нэмсэн дарс мэт хил хорсох бөгөөд сайн иссэн бол шүү. Уухыг зогсооход амн дотор буйлсны шүс мэт амтагдаж дотор халаан сайхан болгон согтох нь одоо тий согтож одоо хүн ингээд гардаг гэж байгаа байхгүй. Тэгэд бас олон дахин шээлгэн. Хөрхи яг үнэлж байгаа юм. Тэд бас эзэд ноёдод зориулсан хар айрг хийн. Түүнийг хийхэд гүүний сүг эсгэхгүй. Хэрв ариутгаагүй бол ямар ч малын сүү эсдэггүй гэжээ. Хэрв гүү хээл аваагүй бол айрг байхгүй. Тиймхүү тэд бүлсээр байтал хамаг байдаг өтгөн нь дарсны өтөг шиг ёроолдоо тунаж шингэн дээрээ ялгарах ба ялгарсан цэвэр шингэн нь усан үзмийн цагаан шүүс буюу шар ус шиг болно. Маш их нойр хүрэгдэг цагаан өтгийг зарцнарт өгөх ба маш сайхан амттай хүчтэй шингэн хэсгийг ноёдод өгнө. Бас 5 сарын 9-ний өдөр сүргийн дотроос цагаан зүстэй хамаг гүүгээ хураан ирж ариутгадаг заншилтай. Тэгээд тэд шин айргаар газар дэлхийгээ мялааж шин гарсан анхны айрг ундаага ууж байна хэмээн хэлсэн байдаг гэж байна. За хоёул хамтран ажиллагчаа танилцуулах. За тэгээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эко үйлдэлийг ногоон оноогоор гэсэн урайтай ногоон оноо байгал нийт дэвшил төрийн бас байгуулга ажиллаж байгаа. За энэ нэр нь ямар учиртай юм бэ гэхээр шүү дээ. За нэг юм ногоон оноо байгал гэдэг энэ газар нь 2013 онд байгуулагдсан. Тэгээд доктортой хөгжил байгаль дээлтэй эко ногоон хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгуулга байгаа. Гэхдээ доктортой хөгжил байгаль дээлтэй ногоон хөгжлийн чиглэлээр нийгэм тусдаа сайн дурын оролцоог нэмэгдүүлэх тэ өөрсдөө ажиллах гэж байхгүй шүү дээ. Нийтээрээ хамтдаа их ёстой зүйл. Зөв дадал хөтлөх зорилготой платформыг хөгжүүлэн ажилладаг. За эко үйлдэлийг ногоон оноогоор гэдэг нь ямар учиртай юм гэхээр Green Score Nature гэдэг ийм аппликейшн байгаа байхгүй. Тэгэхээр App Store, Google-ийн Play Store аль алинд нь байгаа. Тэгэхээр энэ аппликейшн татаж авангуудлаа бүртгүүлчихэд та алхах, тэгээ ногоон худалдан авалт хийх, ногоон тээвэр, сайн дурын ажил, дахин ашиглалт, дижитал хэрэглээ, эко ногоон барилга, энерги хэмнэлт гээд ийм үйлчлэгүүдийг явуулдаг байгууллагаас худалдан авалт хийхдээ нөгөө аппликейшн дээр ингээд бүртгүүлээд яваад байгаа юм бол танд ногоон оноонуудыг өгöd их юм. Тэр оноогоороо та одоо ногоон оноогоороо хамтран ажиллагч байгууллагын бүтээгдэхүүн үйлчлэгээс хөнгөлөлт идэх боломжтой буюу таны амьдралын хэм маяг өөрөө ингээд зөв дадалд хөтлөж байгаа. Тэгээд нийгэм тусдаа сайн дурын үйл ажиллагаа тэгээд ногоон хөгжлийн чиглэлд бас ингээд хамтран оролцож байгаа хэлбэр юм шүү. Тэгэхээр та бүхэн маань гар утсандаа энэ Green Score Nature гэдэг аппликейшнийг бас татаж суулгаад тэгээ эх орныхоо энэ эко үйлдэлийг ногоон оноогоор гоё дэмжиж яваарай гэж хүсэж байна. За баярлалаа. За их Монгол Улсын нэвтрүүлгийг ивент итгэсэн та бүхэнд бас маш их баярлалаа.
За тэгээ үүнээс гадна монголчууд махыг бас нарийнхан зүсэж те нар салхинд үлгэн хатааж ямар ч үнэр танаргүй сайхан борцойдог. За адууны умсаар гахааныхаас ч илүү сайхан хяан бэлтгэж шинээр нийддэм байна. Ер нь монголчууд байнгын нүүдэлтэй холбоотой махан бүтээгдэхүүнийг хатааж хэрэглэж ирсний зэрэгцээ нүцэн борцоо аян дайны үед цэргийн гол хүнсний хэрэглээ болгодог байв. 3 жил хатаасан гунан үхрийн бүхэл махыг сайн нүдэхэд ходоодонд нь багтдаг. Гэх бөгөөд үүнийг аян заамд авч явхад авсаархан мөн өдөржин морин дээр буудлах завгүй давхих үед дангаараа идэж хэрэглэх амттай үл сайн даадаг байна гэж байгаа. Ер нь монголчууд аян дайнд бол борцсон оруулсан хувь нэмэр бол хамгийн их шүү дээ тийм үст. Дайн байлдаан чи хоол хүнс гэдэг зүйл хамгийн их байж байдаг. Гэтэл тэрийг аачих авч явах гэтэл нүү байнгын нүүдлийн юмд бол борцоолох хөнгөн шинхэн те үл даах. Тэгээд тэр нөгөө 3-4 хоног хоол идэхгүй яваад нэг гэдэг нь тэгээ баярлаад найрлаа яваад гэдэг шүү дээ. Тэг чи айргаараа хоолоо игээ яваад байгаа байхгүй тийм. Тэрийгээ сайн ойлгохгүй. Өө яг янз янз байгаа. Энэ чинь яг нэг жуулчин ингээд хажуунаас ингээ хараад яваад байгаа шүү дээ. Гэтэл мань хүнд юмнасаа өгөөгүй ч гэж болно шүү дээ. Одоо нөө борцоо шүү дээ тий. Тэр борцоо ч зүгээс хавтаас гаргаж ирээд. Тэгжээл. Тэгээд айргаа угаал яваад байдаг тий. Нөгөө нь хин ерөөсө хоол идэхгүй байх ингээ хараа яваад тий. Зарим нь одоо нэг христиан шашиндгууд ч тэр айрг маргийг ч нууч болохгүй гэдэг тий. Тэгээд бид нар уухаас өөр аргагүй байсан. Тэгээд уугаад үзсэн чинь үнэхээр үл даадаг гэдгийг хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр үнэхээр яваад байдаг гэдэг шүү. Үнэхээр христийн одоо тэгээд үнэхээр тэр айргийг одоо харам гэдэг ч юм уу тэр байдлаараа уухгүй явах бол тэд нар мань нөхдөд хайргаа угаад борцоо тэгээд жаахан идэл явж байхад л болчихж байгаа байхгүй. Бас нэг зүйл байдаг шүү дээ. Адууныхаа цусыг бас ингээ ханж уудаг муудаг гэдэг ингээ байдаг байхгүй. Тэр нь бас нөгөө байлдаантай үед хэцүү үед бол бас нэг цусаа ханж уудаж яваад байдаг гэдэг зүйл яриаддаг. За Марко Пологийн тэмдэглэснээр монголчууд удаан хугацаар алс холын аян дайнд мордохдоо ингээ тулган бэрх цаг үед те галдуулж хоол унд хийж идэлгүйгээр өөрсдийнхөө одоо те одоо саяны тэр хэлж байгаа мордын суцыг цусаар нь одоо ингэж ундаалan үл залгасаар 10 хоногч буулгүйгээр шавдан давхдаг гэж байгаа байхгүй. За энэ бас л нэг харж үзмээр л зүйл байгаа даа. За ер нь 13 дугаар зууны үеийн монголчуудыг төсвөр хатууж л та байлдах тулалдахтаа онц гарамга баатар зоригтой бачим чухал үедч гүн одоо тэ гүүний айргаар ундаалan өөрөөсөө ан хийх зэргээр арга зан элдв дээдийн хоолгүйгээр бүтэн сарч явж чаддгийг дээр тэдний морин хээр бэлчээрлэн аль тохиолдсон өвсийг иддэг тул тижээлийн арвай буурцаг алийг нь тижээж явахын хэрэггүй байдаг гэж. За тэгэхээр одоо л нөгөө нэг дайн тулаан гэдэг чинь нөгөө соёл иргэншлийн ялгаа гэдэг зүйл гарч байгаа. Энийг нөгөө хүмүүдүүд ч гэсэн байнга ярьдаг. Дундад Азийн хот улсууд ч гэсэн нөгөө морины тижээд хоол хүнсээ авч явна шүү дээ тэд нар чинь тийм. Тариа будаагаа авч явна. Алтан улс ч гэсэн ялгаагүй яг ингэний цаг үед чинь. Гэтэл манайхан чинь нөгөө айргаа уугаал одоо Чингис хаан Сүбэдэ Баатарт нөгөө тэрэг хийж өгөхдөө хэлж байгаа шүү дээ. Дайн майлданд явахдаа тий цэрэг ирсийнхаа хоол хүнсийг барчихгүй шиг аян замдаа ан гөрөө хийгээд ингээд яваараа гэдэг санаа хэлээд байгаа шүү дээ. Тийм ээ. Яг харахгүй тэр соёл иргэншлийн ялгаа юм байна. Тэр дайчин удам тэр дайчин байгаа шанаа нь. Тийм ч учраас нөгөө монголчуудыг аялан явахдаа бусдаас давуу эзэд ноёдтой үнэнч дуулууртаа бөгөөд дайн байлдаантай давчуу цагч зэр зэвсгээ агссан чигээрээ бүтэн шүнжин тий морины нуранаас буулгүйгээр морио гიშгүүлэн хон гэж байгаа байхгүй. За альва хүчээр бэрхшээл хүн зүдүүрийг дааж гарахтаа өөр бусдаас илүү учир баг зардал сүйтгэлгүйгээр олон улс орн хийгээд дэлхийг байлдан дагуулах чадвартай ард түмэн гэх зэргээр тодорхойлсон байдаг. За тэгээд нөгөө Флана Карфини тий эдгээр чинь бол монголчуудын нөгөө аятаа тухтай ааш цангийн тухай бичсэн болвол эсэргээр нь одоо муухай авир тий гих мэтлэнгээр одоо маш олон зүйлсүүдийг хэлж байгаа байхгүй. Энэ мэтлэнгээр ингээд яриад тахын бол маш олон зүйлсүүд байгаа тань л да. За тэгээ найр хором хийж байгаа хүмүүс бол ер нь гаднаас ингээд оролцогсод бол цөм одоо ингээд хэрэгдэх зочиндоо хундаг солилцож бие дайлах дуртай байсан гэж байгаа. Ер нь монголчууд бол архиудаг хүнд бол нэлээд дуртай байсан гэдгийг ингэж харж хэлж байгаа. Тэр нь юмр учиртай юм бэ гэхэлэр одоо тэр гаднаас ирсэн илч төлөөлөгч нарт ингээд хундагтай архи өгдөг тэгээд ингээд шүнжин гэдэг архи ингээд ууж чадсан хүнийг энэ бол надаас ямар нэгэн байдлаар хаах зүйлгүйгээр ичиж эмээх зүйлгүйгээр архи ууж чадсан гэдгийг харуулж өгдөг гэсэн. Тэгэхээр нөгөө Монгол ёсонд ч бас байгаад байгаа штэ. Архи уусан хүнд зүвч байхгүй, бурууч байхгүй гэдэг энэ үг яваад идэг. Байнга. Ямар сандаа нөгөө нэг өөх юм хийсэн хүн би тэр үе согтуу байсан гэж хэлэхүүдээ тий. Ингэж хэлж бараг. Бас тэгэхээр чинь тий бас өшөөгдөн гэсэн үг байгаа байхгүй. Бас гадны тэр жуулчдын тэмдэглэсэн нэглэн ингээд нэг тэмдэглэсэн нэг зүйл өгдөг. Тэр нь юу гэхээр
Одоо мэдээж тэр нэг гадны илч төлөөлөгч тэр чин тухайн улс орныхаа эзэн ноён цэргийн жанжин те нэлийн эрх мэдэлтэй хүн байгаатайгаа насаараа одоо нэг жоох юм ууж муух юм бол халамжуу акс тавьдаг мэвдэг ч юм уу те нэг иймэрхэн байсан ба шүү. Гэтэл монголчуудын дунд орж ирээд одоо тэр хааны ордонд гэдэг юм тэр том найр наадамд чинь согцсон хүн ч мэдээж аксан согтуу тавиун эсвэл нөгөө бие барьж чадахгүй те янз бүрийн үйл гаргана шүү. Адаглаад одоо бөөлчих гэдэг ч юм уу те гэх мэтлэнгээр ингэхэд нь бол маргааш өглөөр босоход аймаа санаа зовоод босоод ирэхэд монголчууд чинь жинхэнэ миний найз гэдэг гэж байгаа шүү дээ. Жинхэнэ миний найз. Чи өстой жинхэнэ ич зовх зүйлгүйгээр те бидний хажууд яг өөрөөрөө байж чадлаа гэд. Чи бол одоо биднээс бол нууч хаах ичих зүйлгүй ингээ арх сайн уусан байдаг гэж тогтоогдсон гэж байгаа байхгүй. За тэгээ жаах хүн таних гад тийм хүний таних гад. Тийм шүү дээ. Уусны үедээ яг ямар ааш авир гарах нь вэ гэдэг цаагаараа тийч бас хянаж байгаа шүү дээ. За тэгээ жаав хүн өвөлхтэй гадны зочин найран дээрээ арх ууж согтоод дуун чангарч ёс алдах, шартаж огиулах, ухаан мансуурч унтаад өгөх зэрэгт бол тэд зочин маань согтлоо, уула. Тэгэхээр бидэнтэй илэн далангүй байна гэж их баярлаг гэдгийг яг ингэж бичүүлсэн байна. За тэгээ дээрэс нь одоо Менда Белло гэдэг зохиолд бол монголчууд сэржин мөрөгдөг байсан тухай бичсэн байдаг. Тэд арх уух бүртээ эхлээд сэржин мөрөгдөг. Тэдний зан заншлаар бол тэнгэр хийгээд газартаа илүүтэй их ойр шүтдэг учраас сэржим хийгээд цацал өргөдөг зан заншил байсан талаар рубрик мөн бичиж үлдээсэн байна. Тухайлбал найр хорим эхлэхийн урд гэрийн эзний толгойн дэндхтэй онгод дүрсээс эхлээд бусад бүгд арх ундааны те ийм зүйлийг өргөн цацаж арх айраг альва ундны зүйл хэрэглэхийн урд дээжийг нь газарт өргөх ёс байсан гэж байгаа. Хэрв гэрийн эзэн морь унаж яваад арх айраг ундны зүйл уух болвол нэн төрөнд морины хүзүүнд дил дээр нь нэг хэсгийг нь асгаруулan тусаагаад дараа нь өөрөө уудаг байсан. Зочныг энэ айгу сонин зүйл байгаа даа шүү дээ. Морь унж байгаа гэдэг. Одоо энэнийг бол яг зөв замаар нь зөв голдрлоор нь очин цаг сунгаах буулгаад авах юм бол жолооны ард хизээж бити арх уугараа л гэсэн санаа хаалдаг шүү дээ. Тийм. Бүр айл эртний тийм. Жолооны ард бити арх уугараа. Дуулган жолооч дуудаараа гэдэг ч юм уу тийм. За тэгээд ер нь зочныг дайлах ёсны тухайд бол голдуу бүхэл мах тавьдаг бөгөөд гэрийн эзэн авахыг аваад бусдыг нь бүгдийг зочинд өгдөг. Хэрв зочин зориулаад ингээд ноогдол хувь штэ тий. За тэр ингээд их махнаас гэдэг ч юм уу 70 ч юм уу тэр 4 ч юм уу тий. Ямар нэгэн зүйлийг ингээд тусдан зочинд өгөх юм бол зочин тэрийг идж байгаа тавихгүй. Ширээнд буцааж өгөхгүй. Заавал өөрөө идэх ёстой. За хэрвээ дуусгаагүй тохиолдолд өөрөө тий хажуудах одоо нэг туслах хамт яваа хүндээ тий ингээд далд хий гэж өгдөг. Энэ болгоныг ажигтаад байж ахна штэ. За тий хэрвээ тийм хүн байхгүй бол нэг хавтаг байгаа штэ тий хавтаг. За хавтгандаа хийгээд авч явдаг. Тэгээ дараа нь иддэг гэдэг зүйлийг хэлж байгаа. За ингээд ер нь ёс заншлын тухайд бол зөндөө зүйлээ хуримлах, гэрлэх тий одоо тэгээд арх уух одоо өөр юу гэдэг ингээд маш олон зүйлүүд байгаа тий. За энэ бүхнийг ер нь бол өнөөдрийн дугаарт багцсангүй. Тэгэхээр дараагийн нэг бас нэг дугаар байгаа. Тэр нь болохоор харийнхны нүдэр монголчууд гэдэг нэг дугаар байгаа. Хин дээр бас өргөжлүүлээд нэлээ эсхийг бас ярий тий. Тэгээ. Угаасаа маш сонирхолтой нэг бид хэд ч гэсэндээ эндээс эргээд хамтдаа тэрийг таньж мэдж аваад шүү дээ тий. За ингээд нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар эко үйлдэлийг ногоон оноогоор Green Score Nature гэдэг аппликейшны хамт олон маань за мөн дээрэс нь 5 тухайн дээд тансаг вилла Casa Da Vinci хотхон бид өхнийг ивэнтгэн ажиллаа. За энэ хүн нэвтрүүлгийн маань хөтлөгчөөр Америк сургуулийн түүхэн багш Маргат хаан ажилласан. Танд баярлалаа. За баярлалаа. За. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Удаагийн банкны дансага 4191 Тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.